За сайн байна уу? DBX-ийн Apex-ийн мэн цахим дан системээр CV-ийн IPO захиалга оруулах зааврыг оруулж байна. За та энэ хүү хяналтын самбар хэсэг дээр байрлах IPO захиалга гэсэн хэсэг рүү ороод за сонгох гэсэн хэсэг гарч ирнэ. Сонгох гэсэн хэсэг дээр CV-ийн сонголт гараад ирсэн байгаа. Та энэ хүү сонголт дээр дараад энэ хэсэгт нь үнцаасны төлөрсөн хадгалах хэмжээний төвийн дансанда мөнгө байршуулах заавар нь гарч ирсэн байгаа. Та дурын банкны аппликейшнаар бусад банкны данс гэсэн хэсгийг сонгоход үнцаасны төлөрсөн хадгалах хэмжээний төв гэсэн сонголт байгаа. Та тухайн сонголтыг сонгоод энэгүү дансны дугаараараа дансны нэр нь таны өөрийнх нь нэр байна. Гүлийн утга хэрхэн хийх заавар зэрэг энэ дээр нь дэлгэрэнгүй орсон байгаа. За энэгүү заавраар мөнгө байршуулахны дараа дансны үлдэгдэл хэсэг дээр байрсан мөнгө нь ингэж харагдана. За та захиалгаа оруулахдаа захиалгын төрөл хэсэгтэр захиалгын нөхцөлт гэсэн хэсгийг сонгоод үн 208. За та тоошрог гэсэн хэсэгтэр өөрөө авахыг хүсч буй дурын тоогоо оруулахад нийт дүн хэсэгтэр таны 1% шимтгэлтэй ханд бодогдсон дүн нь гараад ирнэ. За захиалга үг тимгээд оруулах юм байна. За одоохондоо захиалга үгээр үлдээлэх хүрэлцэхгүй байна гэсэн алдаа зааж байгаа. Яагаад гэхээр CV-ийн IPO захиалгыг 10 сарын 29-ноос 11 сарын 4-ний хооронд захиалга оруулах учраас тэгээ малдаа зааж хамаа. За та бүхэн дэмжлэг төсөө.